За энэ халуун ус анх 2001 онд ашиглалтанд орсон. 23 онд 23 жил үйл ажиллагаа явуулж байсан боловч 24 оноос хойш одоо ашиглах боломжгүй гэсэн одоо юм дүгнэлт гарсан. За учир нь мэргэжлийн байгууллагаас стандартын шаардлага хангахгүй байна. Цаашдаа одоо үйл ажиллагаа явуулах боломжгүй гэсэн дүгнэлт гарсан байдаг. За 2026 оны төсөвд энэ халуун усны барилгыг буулгаж шинээр халуун ус барих саналыг хороодын хурлаар оруулсан боловч дэмжигдээгүй. За төлөөлөгч та бүхэнд өөрийнх нь тойрогт энэ асуудал байхгүй болохоор энэ асуудлыг дэмжихгүй байх шиг байна. Яагаад гэвэл өөрийнх нь тойрог биш учраас. За гэр хорооллын ард иргэдэд хамгийн тулгамдж байгаа асуудал бол энэ асуудал байсан юм аа. Зарим төлөөлөгчид одоо халуун ус хэрэггүй гэж байна лээ. Ганцхан алагдлагын багийн асуудал биш шүү дээ энэ. Гэр хорооллын буугад хайрхан тахилт багийн иргэд одоо үйлчлэх боломжтой ийм объект байсан. За зарим нь хувийн хөвшлүүд одоо барих боломжтой гэсэн бас манай төлөөлөгчд хэлсэн. Хувийн хөвшил барихад нэгдүгээрт энэ халуун усны газрыг дуудлага худалдаагаар холдож авна. За мэдээж өндөр үнээр авна шүү дээ. Хоёрдугаарт нь хувийн хөвшил 4-500 саяар өөрийнхөө хөрөнгөөр халуун ус бариад ашиг үзнэ гэж байх уу? Үүнийг бас бодох хэрэгтэй манай төлөөлөгчд. 90-100 жил болон бусад наадам болохоор 500 600 саяар нь тойрогтой мөнгө тавиулдаг мөртлөө яг ард иргэд тулгамдж байгаа энэ асуудлыг шийдэж чадахгүй байна. Энэ наадмын арга хэмжээ чи 2 өдөр баярлаад л тэр мөнгө нурсаад алга болно. 20-30 жил тулгамдж байгаа энэ асуудал нь халуун усны асуудлыг шийдчих юм бол 20-30 жил болох байсан. Эсвэл одоо алагдлагын багийн ой хий гэж мөнгө тавиулах хэрэгтэй байсан юм уу? Одоо энэ объект бүр хогийн цэг болоод дуусж байна. Тухайн багийн засаг дарга нийгмийн ажилтнаа энэ объектыг хогийг цэвэрлэж байгаа. Ер нь энэ асуудалд ажил хэрэгч байдлаар хандаж иргэдэд тулгамдж байгаа асуудлаа нэгдүгээр таммаар байна төлөөлөгчдөө. За энэхүү саналыг эсэргүүцсэн төлөөлөгчд рүү би энэ алагдлагын багийнхаа иргэдэг явуулнаа. Та бүхэн тайлбарлаж өг манай баг иргэдэд танаа баг талуун ус хэрэггүй гэд хэлсэн төлөөлөгчд өөрсдийгөө мэдж байгаа. Ингээд иргэдийн тулгамдж байгаа асуудлыг шийдэхгүй мөртлөө баяр наадам дээр нэлээд хэдэн мөнгө төгрөг байна шүү дээ. Ой хийж байгаа сумууд байна. Тэгээ энэ асуудлыг жоохон бодож үзэх хэрэгтэй байсан юм а төлөөлөгчд.